Монгол Улсын Европын Холбооны бодлогын 9 дугаар яриа хэлцээг 2021 оны 3 сарын 10-нд цахим хэлбэрээр зохион байгуулж, Монголын талаас гадаад харилцааны дэд сайд мөнхчин даргаллаа. The European Union is an important partner and third neighbor of Mongolia, and we value our relationship with the EU. And we share, as you say, rightly mentioned, we share common goals and values of democracy and human rights. And we look forward to further deepen our collaboration and cooperation and relationship with the EU. Яри хэлцээний үеэр талууд бүс нутаг, олон улсын сонирхсан асуудлаар байр суурь илэрхийлж, санал солилцсны дээр Аз Европ ТВ-г холбох бодлого, стратегийн асуудлаар тусгайлан мэдээлэл солилцож, хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдийн талаар танилцуулсан юм а. Европын холбоо бол манай их чухал гуравдагч хөрш. Бид Европын холбоотой харилцаа хамтын ажиллагаанд маш их өндөр ач холбогдол өгдөг. Өнөөдрийн бол улс төрийн зөвлөлтөх уулзалт бол Европын холбоо Монгол улсын хооронд анхны зөвлөлтөх уулзалт боллоо. Энэ дээр бол бид нэр бүс нутгийн асуудал, гадаад бодлогын асуудлуудаар бол нээлттэй хэлэн дэлгэнгүй асуудлуудаа ярьж одоо хилцлээ. Монгол улсын хувьд бол ер нь гуравдагч хөшүүдтэйгээч тэр ер нь гадаад түншүүдтэйгээ өөрийн улсын байр суурь, өөрийн улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа нийгмийн эдийн засгийн тулгамдж байгаа асуудлуудыг бол хилж ярьж ойлгуулж явах их чухал байдаг. Тэгэхээр цар тахлын нөхцөл байдал гэлтгүүгээр бид бол өнөөдөр цахим хэлбрээр Европын түншүүдтэйгээ бол асуудлаадаа ярих, өөрсдийгөө ойлгуулах, засгийн газраас дэвшүүлж байгаа зорилт үйл ажиллагааг тайлбарлах чухал байдаг. Энэ ажлыг өнөөдөр хийлээ. Энэхүү яриа хэлцээ нь Монгол Улс Европын холбоо хооронд байгуулсан түншлэл хамтын ажиллагааны хэлцээр хүчин төгөлдөр үйлчилж гиснээс хойш анх удаа болж байгаагаараа онцлог бөгөөд Монгол Улс Европын холбооны хамтын ажиллагааны хамтарсан хорооны дэргэд цаашид жил бүр хуралдах юм а.